Майны ёроол Жанрайсыг бурхны энэрлэн нэгүүлсхийн эрдэм төгөлдөр зүрхэн тарин нь Умманы бадмихм юм а. Энэ тогтоол тарныг урьснаар тоолшгүй хилэн царилж буян хэмжээлшгүй хураан үхвээс Сугавадын оронд төрнө. Гал ус салхины аюулаа саврагдана. Майнын тус эрдэм ихээ. Майнын тус эрдмийг дурдвал ум үсэг мунхаг хийгээд тэнгэрийн ертөнцийн зовлон арилгаж дээд шид бүтээлийг олж өглөгийн парамидыг төгсгөхийн. Харин маа үсэг уур хийгээд асурын зовлон арилгаж нийтийн шид бүтээлийг олж шагшаабадын парамидын төгсгөхийн. Ни үсэг харамын сэтгэл хийгээд хүний зовлон арилгаж өвчин ад амьрлуулах шид бүтээлийг олж өглөгийн парамидыг төгсөхийн. Бад үсэг шунал тачаал хийгээд адгуусны зовлон арилгаж нас буян арвижуулах шид бүтээлийг олж хичээнгүй парамидыг төгсөхийн. Мэ үсэг ата хийгээд бэрдийн зовлон арилгаж бусдыг эрхэндэн хураах шид бүтээлийг олж самада дияны парамидыг төгсөхийн. Хум үсэг омог хийгээд тамийн зовлон арилгаж дотгор бүгдийг гисгэх шид бүтээлийг олж бэлэг парамидыг төгсөхийн эрдэмтдээ юм а. Умманы бад мэхумн чандман эрдний хийгээд линхваг баригч та бэр би хийгээд хамаг амьтанд асрах үе, нэгүүлсэх үе, бодийн сэтгэлийг үүсгэн сойрох хэмээн урин дуудаж байгаа юм а. Умманы бадмын хүмд бурхны хамаг ном хийгээд амьтныг зовлонгоос гэтлэх зам мөр агуулгаддаг байна. Nji mawa gumdo kharzok sanje ji murla jan dukje jan jin lolo suk jang le suk la jam sa lo Ummani badmi hu Ummani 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 21 байна уу 108 байна уншаад Ummani badmi hu Giwan de ye nurdu de jang le suk gun dukjur na dobo jik ja ma ju Yi salla gadbur sho. Майны ёроол Жанрайсыг бурхны энэрлэн нэгүүлсхийн эрдэм төгөлдөр зүрхэн тарин нь Умманы бадмихм юм а. Энэ тогтоол тарныг урьснаар тоолшгүй хилэн царилж буян хэмжээлшгүй хураан үхвээс Сугавадын оронд төрнө. Гал ус салхины аюулаа саврагдана. Майнын тус эрдэм ихээ. Майнын тус эрдмийг дурдвал ум үсэг мунхаг хийгээд тэнгэрийн ертөнцийн зовлон арилгаж дээд шид бүтээлийг олж өглөгийн парамидыг төгсгөхийн. Харин маа үсэг уур хийгээд асурын зовлон арилгаж нийтийн шид бүтээлийг олж шагшаабадын парамидын төгсгөхийн. Ни үсэг харамын сэтгэл хийгээд хүний зовлон арилгаж өвчин ад амьрлуулах шид бүтээлийг олж өглөгийн парамидыг төгсөхийн. Бад үсэг шунал тачаал хийгээд адгуусны зовлон арилгаж нас буян арвижуулах шид бүтээлийг олж хичээнгүй парамидыг төгсөхийн. Мэ үсэг ата хийгээд бэрдийн зовлон арилгаж бусдыг эрхэндэн хураах шид бүтээлийг олж самада дияны парамидыг төгсөхийн. Хум үсэг омог хийгээд тамийн зовлон арилгаж дотгор бүгдийг гисгэх шид бүтээлийг олж бэлэг парамидыг төгсөхийн эрдэмтдээ юм а. Умманы бадмэ.